Сүүлийн 7 хоног ч юм уу, тэр үе бол бүх харилцагчаа ундаатай нь үлдээхийн тулд ер нь бол тэр нэлээ хичээдэг дээ. Намайг Бямбажаргал Эрхэс гэдэг. BMC Coca-Cola компанид түгээлтийн жолоочоор 3 дахь жилдээ ажиллаж байгаа. Манай 3 ах Coca-Cola компанид түгээлтийн хэлтэст ажилладаг. 3 ахыгаа хараад гоё санагдаад, тэгээ 3 ах рекламдаад ер нь бол колагаа сонгосон доо. Би анх түгээлтийн туслахаар ажилд орж исэн. Тэгээ намайг анх ороод 3-аас 4 сарын дараа Step Up хөтөлбөр гэж туслахаа жолооч болох тийм хөтөлбөр гарч ирж исэн. Тэр хөтөлбөрийнхөө дагуу дарга нартайгаа ярилцаж байгаад жолооч болж исэн. Түгээлтийн туслах нь болохоор ерөнхийдөө бол жолооч түгээгч хоёртоо бараа бүтээгдэхүүнээ ангилж буулгах, дэлгүүртээ хүлээлгэж өгөх, оруулж зөөх тийм ажлууд дээр туслаад, жолооч болохоор ер нь бол бүгдийг ингээ гардаж аваад илүү хариуцлагатай. За, ингээд дуусч байна даа. Өглөө ундаагаа ачахдаа цуг ачаад, буулгах үедээ цуг буулгана, зөөх үедээ цуг зөөнө, машинаа давхар барина, бүгдийг хийдэг те. Замын нөхцөл байдал, цаг агаарын нөхцөл байдлыг ингээд аюу тооцоолно. Одоо жишээ нь цас орлоо гэвэл өсвөр газруудаа цас ороогүй байгаа дээр өгчий, бороо ороогүй байгаа дээр өгчий. Тэгээ түгжрэл ихтэй хэсгүүд дээр болохоор ажлын цагаар өгчих юм бол ер нь бол түгжрэл гайгүй. Яг түгжрэлтэй үед болохоор хотхоноос хотхоны хооронд ч юм уу тэгээ нэг сүлжээд ажлаа амжуулдаг та. Мишель Экспогийн урд дуур явж байгаад зам дээр ухаан алдаад унтсан. Татаж байсан нэг залууг гурав аварч босгоод анхны үйлчилгээг нь үзүүлээд түргэн дуудаад өгч явуулж байсан. Тэгээд дараа нь тэр хүн баярлаа. Миний амь насыг аварсан колагийн гурван залуудаа баярлаа гээд компани руу мэйл бичээд тэгээ компани зүгээс гурвыг шагнаж исэн. Хамгийн чухал гэх юм бол ер нь бол аюулгүй ажиллагааны зааварчилгаагаа аваад чи харилцагч нар маань хүлээж байгаа аль болох тест дараатай, эмх замбраатай планаа шинээр зохиогоод явдаг. Ачаал ихтэй үе гэвэл яг цагаан сар, шинэ жил, наадам гурав. Яг нэг наадмын сүүлийн 7 хоног ч юм уу, тэр үе бол бүх харилцагчаа ундаатай нь үлдээхийн тулд ер нь бол тэр нэлээ хичээдэг дээ. Зуны үед бол 6-аас 7 цагийн үед ажил эхэлнэ. Ундаан дууссан эсвэл ингээл дэлгүүр хаахын өмнө мөм ч юм уу тиймэрхүү үед ирвэл бүхний авралаар та хэд ирэв үү мэрвүү гээл тиймэрхүү хөгжилтэй зүйлүүд болно.